сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Намайг хойгоо шир намсалмагдыг. Би Мянган улсын нуурын улсын засгийн хамгаалалт газар тэмдэглэлтэнгээр ажилладаг. Мянган улсын нуурын туруутын амтын судалгааны дүнгийн сэдвэр ихтгэлээ хилцүүлэх бэлэн болоод байна. Мянган улсын нуурын уулын туруутын амтын цөм байршил тул учраас тэдгээр туруутын амтын тооцоолохоо амьдрах орчин биологи экологийн орчин нөхцөлийг судлах нь тулгымсан асуудлын нэг юм. Энэхүү ихтгэлээр Мянган улсын нуурын уулын туруутын амтын судалгааны ажлын явцын талаар танилцуулахыг зорж байна. Аргахан туруутны баг тулмаатныхны авок ховор зүйл улаан дансны ангиллын шалгуураар олон улсын хэмжээнд имзэг бүс нутгийн хэмжээнд устж болцшгүй зэрэглэлээр үлдсэн. Ангир яма туруутны баг тулмаатныхны авок ховор зүйл улаан дансны ангиллын шалгуураар олон улсын хэмжээнд анхаарал төвтгөөргүй бүс нутгийн хэмжээнд ховортж болцшгүй хэмээн үлдсэн. Мянган улсын нуурын байгалийн цогцлолт газарт 2019-20 онд хийгдсэн уулын туруутын амьтдын судалгааны талаар цааш танилцуулбал 2019 оны 5 дугаар сард Алтай нүүдэлч төрийн бүс байгуулалттай хамтран хос ажиллагчийн арга зүйгээр 2020 оны 4 дугаар сард Сүлжээчийн төрийн бүс байгуулалт хоолдох сургуультай хамтран дээш талбай болон зурвас самлын арга зүйгээр 2020 оны 10 дугаар сард Мянган улсын нуурын байгалийн цогцлолт газрын хамгаалалтын захиргаа дээш талбай зурвас самлын арга зүй дээд судалгааны арга зүй ашиглан судалгааны ажлыг хийсэн байгаа. Мянган улсын нуурын байгалийн цогцлолт газрын орчны болон хязгаарлалтын бүснүүд тархалбааны сүргийн бүтэц популяцийн өсөлт буурал байршлыг тогтооход энэ судалгааны ажлын зорилго орж байна. Судалгааны ажлын зорилт 1. Уулын туруутын амьтдын тооцоолох сүргийн бүтцийг тогтоож, биосан програмд оруулж мэдээллийн санг байжуулах. Зорилт 2. Сүргийн популяцийн өсөлт буурлыг тодорхойлох. Зорилт 3. Уулын туруутын амьтдын тархац байршил тооцоолоход нөлөөлж хүчин зүйлсийг тодорхойлох. Зорилт 4. Уулын туруутын амьтдын тархац байршлыг тодорхойлсноор биотехникийн арга хэмжээ авах газар нутгийг тогтоох. Цогцлолт газрын орчны болон хязгаарлалтын бүсэд 2020 оны 10 дугаар сарын 10-аас 14-ний хооронд хамгаалтын цагааны мэрэгчлэн байгаль хамгаалагчийн бүрэлдэхүүнээр хэрийн судалгаа явуулсан. Хэрийн судалгаа дээш талбайн арга, зурвас самлын арга, цэгийн ажиглалтын арга зүгээр явуулсан. Судалгааны ажлын үр дүн зорилт 1-ийн хүрээнд. Цогцлолт газрын орчны болон хязгаарлалтын бүсэд хийсэн хэрийн судалгаагаар 25 сүргийн 531 аргал хонд 9 сүргийн 231 ангир ямаа бүртгэгдсэн. Өсөлтсөн амьтдын мэдээллийг биосан програм чиж мэдээллийн сангаа баяжуулсан. Зорилт 2-ийн хүрээнд судалгаанаас үүсгэж тооцогдсон сүргийн хөвд угалц хамын харьцаа 1:1.5, эх өргөний харьцаа 4:3 байгаас үүсгэж аргал хоньны сүргийн бүтэц хэмжээ өсч өрчих нөхцөл бүрдсэн байна. Өнгөрсөн оны 11 сард хийсэн судалгаа хувийн мэндэлт 33% байсан бол бидний энэхүү судалгаагаар 22.8% байна. Энэ нь уулын туруутын амьтдын хувьд өсөлт хэвэн байна гэж үзэх үндэслэлтэй юм а. Зорилт 3-ийн хүрээнд судалгааны дүнг харьцуулж үзэхэд хавар 4 сард угалц сомын харьцаа 1:2.6 байсан бол намар 10 сард 1:1.5 болж өөрчлөгдсөн нь ороо хөөцөлтийн үед өгсөн шин сүрэг үүсч ирсэн бэлчээрлэх газар нутагт шилцэн байрсантай холбоотой гэж үзэж байна. Уулын туруутын амьтдын амьдрах орчны сонголтын хувьд 36% нь уулын биш, 20% нь уулын хажуу, 19% нь уулын орой, 16% нь уулын хэр, 9% нь хадгалах газарт байрч байна. Зорилт 4-ийн хүрээнд уулын туруутын амьд тэмдэглэгдсэн цэвүүдийг газар нутагт буулган зурглаж 2021 оны 1-р сард 8,122 бод өвс тавьж биотехникийн арга хэмжээ авч хэрэгжүүлсэн. Судалгааны ажлын дүгнэлт. Уулын туруутын амьтдын хэрийн судалгаагаар 25 сүргийн 531 аргал хоньны 9 сүргийн 231 бодгаал янгир ямаа бүртгэж мэдээллийн санг баяжуулав. Хэрийн судалгааны дүн мэдээнээс үзэхэд аргал хоньны сүргийн бүтэц хэвийн сүргийн өсөлт буурлын төвшин харьцангуй тогтвортой байгааг ажиглагдсан. Амьдрах орчны сонголтын хувьд аргал хонь уулын биш болон уулын хажууд болчлон бэлчилж усан хангамжаа дараа нутгшж байна. Уулын туруутын зэрлэг амьтдын байршч буй бүс нутагт 8,122 бодол өсөж биотехникийн арга хэмжээ авч хэрэгжүүллээ. Ашигласан материал их сургуулийн цогцлолтод Ц ширэг дамб нар Монгол улсын улаанаа, Ж бадам ханд Монгол орны агнуурын амьтны лавлаа, Ч чимэгдэрс нарын байгалийн амьтан ургамлын мониторинг судалгааны нэгдсэн арга зүй, Мянган улсын нуурын байгалийн цогцлолт газрын судалгааны ажлын тоон зэргийг ашигласан. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.